Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За намайг Пүрийн Нинжодгор гэдэг Завхан аймгаас нийгмийн ажлын нээлттэй энэ дэр хилцүүлэгт оролцохоор ирсэн. Ер нь бол одоо нээлттэй хилцүүлгийг болон Монгол Улсын их сургуулийн багш нарынхаа зохион байгуулж байгаа үйл ажиллагааг 1000 км-ийн холоос хараад оролцох юмсан, сонсох юмсан гэж үргэлж боддог байсан бол өнөөдөр оролцож байгаадаа их баяртай байна. Бас жоохон сандарч байна. За тэгээ ер нь бол би сая багш бол танилцуулга авсан. Тэгэхээр би Завхан аймгийн хүүхэд гэр бүл хөгжил хамгааллын газарт гэр бүлийн асуудал хариуцсан мэргэжлээс ахуулаад одоо ажилласаар аваад одоо бол хүүхд эрхийн улсын байцаагчаар ажилладаг. За нийгмийн ажил мэргэжлээр сурж байхдаа бол хүүхд эрхийн улсын байцаагч гэдэг албан тушаал байдаг гэж мэддэггүй байлаа. За юу гэдэг талаар бас сайн мэдэхгүй. Гэхдээ яг салбартаа гараад хүүхэд гэр бүл хөгжил хамгааллын газартаа ажиллаад ер нь бол нөгөө бас одоо өсөлт хөгжилтийг харж байгаа шүү дээ. За цаашид би мэргэжилтнийхээ хувьд яаж өсөж хөгжиж болох вэ? Ямар албан тушаал дээр ажиллавал бас надад илүү зохилтой вэ гэдгийг ингээд харахад бол манай салбарт бол хүүхд эрхийн улсын байцаагч гэж одоо хүн болгоны бас хийхийг хүсдэг. Ялангуяа нийгмийн ажил мэргэжлээр сурч төгссөн, хүүхэд хамгаалал чиглэлтэй бас ажиллах сэтгэлтэй хүмүүсийн ажиллахыг хүсдэг ийм одоо албан тушаал байсан. Мэдээж энэ албан тушаал дээр одоо ажиллахын тулд шууд одоо бас очихгүй. Яагаад гэвэл одоо салбартаа 3-4 жил ажилласан байх, за мэргэжсэн байх. Тэгээд дээрээс нь бид нэр бас албан ёсны сургалтанд хамрагдаад шалгалт өгөө тэнцэх юм бол эрхээ аваад тамга тэмдэгэ бариад хүүхдийн эрх хамгааллын чиглэлээр ажиллаж эхэлдэг байгаа. Тэгэхээр яг ингэж ажиллаж эхлээд бол одоо 2 дахь жилдээ яг энэ өндөр дээр гарч ирж байна. Тэгээд миний хийдэг мэрэг одоо хийдэг ажил өдөр тутамдаа юу гэдэг юм бэ? Магадгүй одоо яг сурж байгаа оюутнууд маань хүүхд эрхийн улсын байцаагч гэхээр яадаг юм болоо, одоо хяналтын байцаагч гэдэг шиг байдаг юм болоо гэж бодож иж магадгүй. Тэгэхээр хүүхд эрхийн улсын байцаагч бол өдөр тутамдаа хүүхдийн эрх хамгааллын чиглэлээр ажилладаг. За яг илүүтэй яагаад тэр байцаагч гэсэн албан тушаал дээр тамга тэмдэгтэй дээрээс нь бас салбартаа 3-4 жил мэрэгчиж тэр албан тушаал дээр очиж байгаа юм бэ гэхээр илүүтэй хуулийн хүрээнд шууд шийдвэрүүдийг гаргах болцоотой, өргөн хүрээнд ажиллах болцоог одоо хүүхд эрхийн улсын байцаагч албан тушаал бол шаарддаг гэсэн үг. Тэгэхээр миний хийдэг өдөр тутмын ажлууд бол за мэдээж хүүхдийн мөнгөнд тэтгэлгийг зогсоож гин, за олгох шийдвэрийг гаргаж гин. Дээрээс нь нөгөө хамгийн чухал манай салбарыг хийгээд байгаа зүйл бол байцаагчийн гол тэр тамга тэмдэгтэй байгаа даа учиршилтгаа нь бол хүүхдийн эрхийг зөрчсөн байгууллага хувь хүмүүстээр Монгол улсын зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль, зөрчлийн тухай хууль дээр тулгуурлаад зөрчил үүсгэж шалган шийдвэрлэдэг. Тэгэхээр хүүхдийн эрхийн зөрчилдөр шууд арга хэмжээ авах болцоотой гэсэн үг байхгүй. Тэгэхээр ерөөсөө манай салбарын хувьд болон миний хувьд одоо яг хийх юмсан гэж хүсэж байгаад хийж байгаа албан тушаал байгаа. Тэгэхээр бас энэ мэргэжилдээ, энэ албан тушаал дээрээ хамгийн гол нийгмийн ажил мэргэжлээр Монгол Улсын их сургуулийг төгссөн учраас мэргэжлийн байх аливаа нэгэн кейс дээр мэргэжлийн хэрнээ мэргэжлийн түвшинд ажиллаж тэр кейсийг хаах юмсан гэсэн одоо ийм бодолтойгоор өдөр тутамдаа ажилладаг. За хүүхдийн эрхийн улсын байцаагч гихгүйгээр ер нь нийгмийн ажил чиглэлээр төгссөн хүмүүс маань хүүхэд хамгаалал чиглэлтэй ажиллахад бас биднэрт ад жаргалтай, баяр баясгалтай, за заримдаа яана энэ асуудлыг яаж шийдэж болох вэ гэсэн одоо бодлоо ч гэсэн тулгардаг. Тэгэхээр энэ одоо тулгардаг баяр жаргалтай зүйл, дээрээс нь яаж шийдвэл биднэрт илүү хэрэгтэй байх вэ гэсэн энэ хоёр зүйлийг та хэдэд хуваалцъя. За мэдээж сая багшийн хэлсэнчлэн миний одоо нийгмийн ажил мэргэжлээр ажиллаж байхдаа хамгийн их одоо баярлдаг, бахархаж хийдэг зүйл маань хүний амьдралын үйлчлэлээр бол хамгийн нандин, хамгийн их одоо хайр халамж, дээрээс нь одоо харж хамгаалах гэх юм уу, за жоохон буруу нэрлэж магадгүй. Гэхдээ томчуудын буюу насны хүрэгчдийн зүгээс анхаарал халамж шаарддаг энэ үед нь эрхийн зөрчилгүй байлгах юмсан, нөгөө ярьдаг штэ, хүүхдийн хүүхэд насыг аж аргалтай байлгах юмсан гэдэг үүднээс бид нэр эрхийн чиглэлээр нэлээд ажилладаг. За ингээд явж байхад бол хүүхэд бол маш одоо хурдан хугацаанд ямар нэгэн байдлаар одоо үр дүнг гаргаж чаддаг гэсэн үг байхгүй юу? Жижигхэн одоо бидний зүгээс мэргэжлийн тусалцаа үйлчилгээ үзүүлэхэд хүүхэд дороо сэргээд ирдэг, дороо гэр бүлтэйгээ аж аргалтай тий сайн сайхан өөрийнхөө нөхцөл болцоонд тулгуурлаад сайн сайхан байх болцоо байдаг ийм нас байдаг. А гэтэл яг бид нар одоо яг ингээ хүүхдийн эрхийн зөрчилтөөр яаж ажиллаж байгаа гэхээр цагдаатайгаа зарим тохиолдолд шууд зэрэгцээд ажиллаж байна. Зарим тохиолдолд цагдаагаасаа төрүүлээд очиод нөгөө төрүүний гишүүний хэлдэг шиг улаан бүс дээр ажиллаж байна. За хамтраад ажиллаж байна, өөрөө нөгөө эргэн хүнийхээ хувьд ажиглаж байгаад ажиллаж байна тий. Тэгэхээр энэ тохиолдлууд дээр болохоор бидний аюулгүй байдал бас тэр болгон хангагдаж чаддаггүй. За өмнө нь бол би одоо ингээд хөгжлийн чиглэлээр ажиллаж байхад бол харьцангуй одоо яг хамгаалал чиглэлийнхаа жаргал зовлон бас сайн мэддэггүй байсан байна. Яг одоо ингээд хүүхэд хамгаалал ороод эхлэхээр ямар нэгэн шийдвэр гаргах Хүүхдийн талаар шийдвэр гаргах. Тэ бидний хувьд бол хүүхд эрхийн улсын байцаагчдын хувьд бол эцэг их байх эрхийг хасахаар шүүхэд нэхэмжил гаргаж байна. За эцэг эхчүүдийн хүүхдээ үл хайхарлаа гэж торгож байна. За зарим талаараа хүүхдийг асрамж халамжийн төвд айчих нь зөв юм байна гэдэг шийдвэрийг гаргаж байна. Нөгөө эцэг эхчүүдийн маань гаргаж чадахгүй байгаа хүүхдээ үл хайхраад байгаа нөхцөлөд бид нар шийдвэр гаргаж байгаа учраас биднес заримдаа одоо дарамт шахалт ирнэ. А тэр битгийл зүгээр л энгийн нөгөө хүүхдийн мөнгө зогсоох дүгнэлт гаргасны дараа биднэрт дарамт шахалт ирдэг байхгүй юу? Яаж юм миний хүүхдийн мөнгийг зогсооч вэ? Тэ? А бүр ингээд ярих юм бол хүүхдийн мөнгө зогсоосонтой холбогдлолтойгоор бас одоо нэлээн хүнд case тохиолдоод хүртэл би одоо яаж энэ асуудлыг шийдэж болох вэ гэдэг дээр хүртэл толгой одоо гарчлаад бас багш нар руугаа ирж байсан тохиолдол байдаг. Тэгэхээр бидний хувьд бол мэргэжлийн арга зүгээр хангадаг одоо гол хүмүүс маань багш нар маань байна. За ерөнхий газрын мэргэжилтнүүд маань байна. За зарим тохиолдолд бас нэг олон улсын байгууллагууд биднэрт бас их түшиг болдог арга зүйн хувьд те дээрээс нь одоо шинэ арга зүй, шинэ туршлагуудыг за зарим талаараа санхүүгийн хувьд бид нарыг бас их дэмжиж ажилладаг ийм тохиолдлууд байдаг. Тэгэхээр бидний одоо аюулгүй байдал чиглэлээр буюу бид нар өдөр тутамдаа хүмүүстэй ажиллахдаа сэтгэл зүйн нөхцөл байдал. Яг гэвэл бид нар өөрсдөө хүмүүс л учраас хүүхдийн одоо хичнээн мууч байсан, хүүхдээ үл хайхарж байгаа ч гэсэн их байх эрхийг хасна гэдэг бол тийм сайхан зүйл бас биш байдаг. Яг хичээл дээр үздэг л байсан. Их байх эрхийг хасж исэн тохиолдолд Монголын тохиолдол бас байхгүй юм байлээ гэдэг талаар сонсоод багш нартайгаа ярьж байсан бол би өөрөө яг их байх эрхийг хасах гэж шүүхэд одоо нэхэмжлэх бариа явж байхдаа одоо яана яах вүлээ гэдэг юм ингээ бодогддог. Тэгэхээр энэ бол бид нар сэтгэл зүйн хувьд өдөр тутамдаа гаргаж байгаа шийдвэрүүд, шууд үзүүлж байгаа үйлчлэгээ маань эргээд биднэрт бас жоохон сэтгэл зүйн дарамт гэхүү ер нь бол сэтгцийн асуудлын хувьд бас жоохон хэцүү байдаг. А энэ дээр биднэрт ямар дэмжлэг байж болох юм бэ? Дээрээс нь болохоор аюулгүй байдал, сэтгцийн өөрчлөлтөө хүмүүсийн гэр лүү шууд явж орж байна. Бид нар те хүүхдийг аюулгүй байлгахын тулд хамгийн түрүүнд явж орж байна. За тэгэл тэр гэр бүлийн асуудлуудтай яаж шийдвэрлэж болох вэ гэдэг дээр ерөөсөө л түрүүний хэлдэг шиг улаан шугамн цагдаа нартайгаа хамт ажиллаж байгаа учраас биднийг хамгаалах, бидний нөхцөл байдлыг сайжруулах, хэрхэн хамгаалагдах юм бэ, яаж ажиллах вэ гэдгийг илүү одоо нийгмийн ажлын нийгмийн ажилтны тухай хууль дээр бас оруулж өгөх болов уу гэж ингэж найдаж итгэж байгаа. За тэгээд бидний ажиллаж байгаа салбар бол түрүүний хэлсэнчлэн яг л одоо зөв ажиллаад мэргэжлийн үйлчилгээгээ зөв хүргэж хамгийн гол нь мэргэжлийн хэрнээ мэргэжлийн одоо хэмжээнд ажиллаж чадах юм бол үр дүн маш сайхан гардаг. Тэгээд энэ 7 хоног бол бас онцлогтой 7 хоног байгаа. Яг бол Монгол улсад хүүхдийн байгууллага хүүхдийн чиглэлээр үйл ажиллагаа явуулсны 100 жилийн яваад байгаа. Тэгэхээр яг энэ 100 жилийн бас нэг хэсэг болоод ингээд та бүхэнтэйгээ өөрийнхөө одоо 8 минутанд одоо тулгамж байгаа асуудал ч юм уу баяр жаргалтай зүйлсээ хуваалцах их богино хугацаа л да. Тэгэхээр ерөнхий одоо бүтцтэй ингээд баригдаад ярихад бол ялангуяа оюутнуудаа хэлэхэд бол үнэхээр сайхан мэргэжил, бахархалтай сайхан сураад бас мэргэжлийн үйлчилгээгээ мэргэжлийн хэмжээнд сайн хүргэж чадах юм бол тэр case ахин дахин одоо задраад байдаг учраас бүгдээрээ одоо хичээж сураад бас хичээж ажиллах юм бол бидний сайн ярьсан нийгмийн ажил мэргэжлийн нэр хүнд ч гэсэн бидний яаж ажиллаж байгаа гэдгийг шалтгаалж нэр хүнд нь өсөх юм байна гэж ингэж харсан. Тэгэхээр байгаа салбар бүртээ бүгдээрээ хүүхдийн хүүхд насыг аз жаргалтай байх чиглэлээр хичээж ажиллацгаая. Баярлалаа. Нийгмийн ажлын инновац, туршилт, судалгааны төв.